Улнаач сайн эртээ утгалах хэрэгтэй шинэ. Шив шинхэн. Энэс ич штэ. Эмэгтэйчүүд идэх ёстой гэдэг илүү юм. Яагаад гэвэл наач маш их төмөр агуулгадаг учраас цус төлжөөлнө гэж. Тэгсэн чинь дээр үед энэгээр наа дээлээ наадаг байлаа штэ. Тий нөгөө цавуу гэл одоо Авуу байхгүй. Гэсэн Оролж шít. мах сахаар ингээд оёо моёог ингэж наадаг тийм бий байсан шүү дээ. Гурил олддог ууж байсан юм хавгуурч байсан би сүүлдээ гурил хийлээ. гурил болдог. Нааж дэлгүүнээс надаа. Сайхан зооглолоо. Янз юм байна. Сэмжтэй. Өөд. Ороо жоо гоё зооглоо штэ. За нааш. Одоо юм. Янз. Гурил. За сэмжтэй. Илэг. Одоо яаж гургалдаа их чинь тийм ээ. Гурилтайгаа. Энийг Гургалдаа. жаахан энэ одоо малын өснөөс ч одоо гүцэл ургаа цаанаасаа жаахан сулрах гээд жаахан хялгас ирнэ. Их л цэвэрхэн ихтэл хялгас ганц нэг ороод ба шүү. Гургалдаа чихтэй одоо энэ үнтэй гурван зүйл ордог байхгүй юу? За. Гургалдаанд. За. Нэгд нь одоо ингээ сайн сархиныг ингээ янзаас авгаагаад Нөгөө нарийнхан ингээ зүснэ. За тэрийг харуул хийж эхлэв. Нэг нэгээр нь харуулчихлаа. За. Аа ингэ зүснэ. Ийм гургалаа ингээд зүсчих юм. Яаж хяласоо. Аа. Бас хялгас чимээ бас үзэхгүй. Мань даавн дээр тэр даавн дээр тавиад. Тэгээ. Уул наадах чи би бас сая жоохон яасан юм да. Төс юм да бас л. Дараа чи нөө юугаа зүснэ? За наа чи юу вэ? Цороо. Цороо. Илгэнд наалдаатай. За илгэнд байдаг. Энийг ингэж заавал нөө юунда хийдэг юм. За ер нь бол одоо илгэнд байдаг мах гэхэд одоо. Мах нь ингээ махын ингээд бас их нарийнхан ингээд хүрээг ин аваад цаашах нингүй хальсын ахна. За. Аа ингээ хүрээ махын авч ингэж халина. За өөр Аа одоо энэ дээр юу? Киц. хиц. Киц гэж нэг юм дугуурдсан юм байдیں۔ Тэрийг ингэж уртаар нь ингэж сууж нөгөө ус мус үлгэж ингээд энэ хоёр давхар юм байдаг байхгүй юу? Оо за. Тий, эний чинь хашлаганд ордог юм. Гургалдаанд орох уу? Аа тий. Энэ чинь заавал орно. Эний чинь ингэж сайн шахахгүй ч аваад. Тэгээд Тэгээ өөхтөө мөхтөө ингээ сайхан цэвэрхэн шахахгүй ч өөхийг үлдээн. Үлдээгээд ингээд жижигхэн мүжих одоо юм уу гин. өөх мөг нь үлдээхээр бас нэг гоё болдог. Тэгэлгүй яа. Энэ холио энэ гурван юм чи холилдоод нөгөө хорын тааруулж штэ. Тэр үеийн одоо юм гоё алагдсан жор гэсэн үг. Тийм байна. Тийм. Юмын сайхан алагдруулаад Ай, та. за. Маа яж одоо. Энэ гурвыг одоо ингээд хийн штэ. Ингээд гурван юм холилдлаа. Хошин нутаага дөрвөн юм боллоо. Ингээд алагдсан юм гоё. За яг сайхан зэрэгцүүлээ барьчих юм байна тийм ээ. Тийм. Нарийнхан талаас нь эргүүлнэ. Аа за бас Нарийнхан талаас нь эргүүлэхгүй бол бүлдүүн талаас нь эргүүлчихвэл нарийнхан тал нь энэ олон багтахгүй шүү дээ. Аа за. Тийм тэгээ эхлээд ингээд жаахан мухартай энэ өөрийн их үеийг ингээд нугалж оруулна. Аа нугалж за. За тэгж чад Наа, нэг нэгээр нь хий. Аа нэг нэгээр нэг нусан. нэгээр нь хий. Гуруулан гэж ихэхгүй. Тий. Тэгэж эн чин тэгжээж эн чин цаашаа явна шүү дээ. Аа ингээд ингээд нэг нэгээр нь хий. Тараасан маягтай байна. Эмээ бас таримдаа бас энэ үзэхгүй байж маа. Тадэл аминдээ цэвэрлсэн шүү дээ хүүхдүүд юм. Нарийнх нь бол бас их бүдүү юу багтахгүй нилээ юм болж ээж цаашаа явна шүү. Тэр өгчүүл тэгэл Гурван хийхийн төлөө бүгдийг л оруулах хэрэгтэй. тэр үеийг өгчүүл мэн гэж мэт юм гоё янзлах бай тэ. Яг л ингэ шүү дээ. Тийм. Та энэ их гоё ийм гоё гэж мэт янзлдаг хүн хэрнэ хүүхд мөхт байхтайг харж юу. Эний чи харж байгаа сурна. За. Түүнээс ээж ямар энэ нэг ингэж хотлоороо энэ цоохор сархинагийг өөр энэ дугуй юм байж байгаа шүү дээ хүүхдүүд. Энийг өөрөө л ганцаараа хэрчин. Аа, за. Ингэж уртсгана. Эднэр чинь бас л нэг дугуй юм байж идэв. Эднэр чи өөрөө ганцаараа л ингэж хуруу гартайгаа илбэл. Тэгэхгүй нэг майн дээрээс татаат гэдэг тэгж болдгоо. Оо за. Тол явдаг. Оо бас тэгд юм уу? Тэгээд эний чи өөрөө Ганцаараа л хий. Бид нар ч одоо таталцж байгаад үзээд байгаа. Оо тэгж болохгүй. Оо тэгж бас болдгоо. Өөр ямар бас юмнууд байна? Цаг яс ч юу. Журам ёс байна шүү дээ. Байх. Зарим нь мартсан байгаа болохоор за одоо ингээ гоё гараад ирлээ. Одоо гараад ирлээ гэж. Одоо ингээ татчихна. Тий. Одоо ингээ татна. Энэ чинь ошног нь амнаас энийг илүү гаргахгүй. Аа за. Илүү гаргадаг. А илүү гарахаар нааш ороод хийчих юм. Тийм буцаагаад энэ дээш ингээ. Аа за илүү гарахаар нь би ч одоо дастаа хийчихдээ шүү дээ. Болохгүй. Буруу биш биш. Сайхан том онны болохоор сайхан биш ууртай шүү дээ. Ууж юм ба шүү дээ энэ ингээ. Тийм бэ. Тий. Өхрийн гурвалдаа муралдаа бас л ямар ах вэ? Иймэрхүү л сонгоно нэстэй. Өө өхрөх бас л ингээ л явна шүү дээ. Аа зингээр нэг гэсэн. Аа ялгас. Ялгас үе хараад байгаа гэж. Үзэхгүй байна уу? За гургалдаага чихч байна. За энд илгэн ороо мөр төрөө хийсэн. Юунда ходоодонда зусаа цутгаад сайхан олгоо молгоо юу өлөнгөөр нь сайхан ороочихсан байна. За энд ингээд хэцэндээ цусаа цутгачихсан байна. За энэ бол ойлгомжтой тийм ээ ээж. Тийм. Нэг талаас нь өргөж агаад нөгөө талын Тий. дүүртэл сан гүйлгээд цусаа Аа за гүйлгээ. ингээд ошног болцлоо. Ээ. Энийг усан дугаан дараа нь цэвэрлэн альчуураар альчина. Оо за. Наа чи нэг цэвэрхэн харагдахгүй л юм даа. Энэ зугаас өнгө муутай. Аа за. за. Саянаас хойш. За ингээд арчиж байгаа. Юу ярьж явах чи бас жаахан гидс бас арилгах чинь бас жаахан сав суулга бас жаахан хадгүй. Хөө. За ингээд чанахаараа ингэж байгаа юм да. Өөр уушга хамгийн урдаар хийн. Уушиг энэ хотоодыг хамгийн урдаар хүүтэн усандаа хийн. Аа за. Халуун усанд хийхгүй хүүтэн усандаа хийчихэд энийг бас жаахан ингэж хөдлөж дорхын бас жаахан ингэж жаахан хөд буцлаад ирэх юм барагтаад нэг хөдлөв. Аа, Тэгэхгүй за. энэ дээр наалддаг. Аа наалдна. Тэгээд Дараа нь илэг өөр зүрх зүрхээ хийж. уушгаа хийн. Уушгаа. Уушгаа хамгийн энүүнтэйгээ хийх шүү Аа, дээ. за. Тэгээ бөөр юунуудаа бол хийчихнэ. Та нэг сайн буцлаад оргиод ирэх юм барагцаанд энэ ороомгоо гэх. Ороомгоо. За. Ороомгоо дээхэн хийн. Энэ хяма дээхэн хийн. Энэ хям энэ хям энэ шүү Тий. Хяма ингэ дээхэн дээ. За энэ энэ чи одоо за энийг бол сая хийчихсэн тийм ээ. Тий, Энэ чи юусаа хийчихсэн. малын одоо олгоо байж байгаа шүү дээ. Тий. Олгоо ингээ сайхан угаад цэвэрлээд Тэгээд энэ үндэ ингээд нэг сайхан ингүүд хийгээл. илгээ сайхан жижиглээд тэгээ сайхан амтлаад ингээ хийчихсэн байгаа. Тэгээ дээр нь за энэ чи одоо гүзээ мүзээгээ хамгийн бас эхэлж хийн. Гүзээгээ сайн дор нь хийн. Үзээ зумлахдаа яаж зумлах вэ ээж? Гүзээг одоо ингээ эхлээд сэвс бас янз янз гоё Угаан, угаан тий. угаан цэвэрлэн. А дээр үед бол эний чи ингэдэггүй. За. Тийм шүү дээ. Энэ одоо олондоо нүрээ бардаг гэж гүзээ хуулдаг. Оо за. Гүзээ мустулдаг. Оо за. Тэр өстэй юутай чанаа тэр юутайгаа тоглолдог. Оо за за. Тийм байсан юм. Энэ гүзээ чи бас нэг давхар цэвэрлэн ингээ хуурдаг байхгүй. Тэгэхээр тийм тийм юм чи нүгэл. Олондоо нэргүй бол. Нэргүй. Тэгвэл бас тийм энд тэр одоо наад гүзээгээ сайхан ингээ зумлахаар витамин D-ийг хаяад Энэ байна. витаминыг хайж байгаа. Хамаг амин димийн хаяад байна гэдгийг л дээр үеийн хөгчүүд мэдээд байна шүү тийм ээ. Мэдэхгүй яа дээ. Тэрвийн шинжлэх ухаан ч одоо үеийнхээс илүү байсан. Илүү байсан байна. Ерөөсөө зүгээр л үг үйлдэлээрээ бүх юмыг харуулдаг байсан байна тийм ээ. Тэгээд энэ гүзээ мүзээ гэж алуу чи наанаашаа бариад таач энийг тэгээд таач байх. Байхгүй. Өөрөө л Өөрөө л болсон суундаа хийцаач. Энэ гүзээг хүүхдээ энэ гүзээ 3 хувааж хийдэг. За. 3 автаж хувааж хийнэ. За тэгвэл өнөөдрөөс эхлээд 3 хаяа л дээ. Тэгдээ чам энэ одоо гүзээг нь бүтэн явуулчихж байгаа юм чинь тэр очисон хүүхдүүд хувааж хийн штэ. Нөгөө нэг хөлдөө очихоор зарим нь хөлдөө очиод байгаа шүү дээ. Тэгэхээр хувааж чадахгүй л дээ. За тэгээд яах вэ? За номын сайхан хэлээд өгч гэж. За 3 хувааж хийх нь. Гурав харин тэгээд хэлж байгаа юм. Гурав хувааж хийдэг юм. За тэр нь ямар учиртай юм? Одоо тэр бол учир байдаг. Би мэдэхгүй ш. Тэгж л сургадаг. Аа сургасан. Яг тэгнэ ингэнэ тэрийн сайн. Гурав хувааж хийдэг. Учиртай л байж тийм ээ. Аа. За янз бүр Ямар ч болоо. байсан бүтэн бүтэн хийдэг байхгүй юу? Гүзээг чинь сайхан угаачаал тэгээд халуун усанд хийгээл зомлох илүү тий. За янзын угаа. За. Бааш юуны сайн угаачаад юу ч байхгүй болгочвол буцалмаа ус руу хийгээл. Хийгээд хэр уд хэдэн минут байх вэ? Гээ чин үүдийг их буцалмаа ус руу бол ингээд эргүүл тойруулаад ингээд эргүүлээ бариад ингээд тойруулаад бүгдийн нөгөө халуун усанда тогтууртай За. үрээд авахтал энэ чи Оо тэр 5 10 минут байхгүй юм биш. байхгүй. А зарим нь бол байдгаж болдно. Би тэхгүй зүгээр. За. Дор нь дүүрж барьж яваад нуруу нь яаж байгаа тэгэл ус. Тэгэхэд л дүр дорноо усгч Юу юм. тий буцалмаа ус дороо молтор шүү. Оо за за. Одоо ингэж усчаа доторын цэвэрлэнэ. Аа за доторх. Баашээс гадаа ингээ гаргаад ирэхээр бас жаахан болно шүү дээ. Энэ улаан хоолойтой юм байна. Энийг аваа хийчих юм ингээд. За. Тэгэл сайхан. Доторхын цэвэрлэнэ гэж. Тэрээсээ л одоо яг л чанаа зовлох. Чанаа зоглоход бэлэн болж. Хамгийн их уушгаа гин. Уушгаа хийж. Цагаан муусар хингийн хийчлээ. Хийчихсэн. Хоёр өөрийн хийлээ. Одоо энэ дугуургалтайгаа хийчихнэ. За. Хэлгийн хямаа хийчих. Тий. Энийг хамгийн сүүлд нь нэлээд дээхэн тавьсан юм шүү дээ. Яг яадаг бол жоохон шүүр хийдэг гаргах юм бол бүр гоё. Аргачаараа яах арга бол. Тий. Тэгдэ. Гоё. Жоон шүүр хийдүү. Шүүр хийдэг бол Хэлгийг чанаа аргадсан шүү манайхаа. Хамгийн сүүлд энийг Арга. Энэ бол их амархан болно. Хамгийн сүүлд Бараг тогооныхоо дээр тавьдаг тийм ээ. хамгийн сүүлд нь ингээд нөгөө юунуудаараа ингээд тараагаад тавина. Тараагаад тэнийлгээд. Тэнийлгээд ингээд. Аа ингээд тавина. За тэгээд болно доо. За жацраа ихийг бол нэг харуулсангууд энэ бол ерөнхийдөө ойлгомжтой тийм ээ чи. Энийг янзын Нэг талын сайхан. цэвэрлэн энтхийн булчирхай нүдийн төвлөө ингээд булчирхай гэдгийн төвсөн цусаа цутгалаа. Тэгээд байна. Тэгээд амын уйлаа. Ам хоёр амын уйчлаа. Ингээд ингээд энэ бол юм амархан тийм ээ. Энийг болохоор ингээд холбоод уйдсан. Холбооч уйж болон садгууч уйж болно. Аа зөв зөв. Энэ бол ерөнхийдөө сайхан том хоньны Том байна. таван цулууд гиз дотор байгаа шүү манайхаа сайхан том том хоньны. За За, ингээд ерөнхий болж байна. Одоо тэгээ нөө цагаан утандаа хийн. За одоо энэ чинь ингээд юу яах гэдэг байгаа вэ? Нэг бүтээн хийх юм бол энэ чинь өстөө нөө хөлдөө болохоор Хөлдөө болохоор ингээд хууз мууз авах гэж байгаа тийм ээ. Тий. Салгах гэж байгаад нөгөө нэгийг цоолдох юм уу? Ээ за ээ за. Тус нь болохоор амар. Тэгдэг байна. Бүгд дуурдаа наадахгүй төлөө ингэж салгуу салгуу хийж байгаа шүү дээ. За ингээ сайхан Монгол сайхан зоог маань бэлэн боллоо. Энэ сайхан зоогоо бас хүртэж байгаараа. Энэ сайхан Монгол хоньны амин дэвтэй зоогийг үр хөвгтүүдтэй зооглуулаарай гэж. Чөл усын таарууд одоо энэ хаврын өнөдөр одоо нэг сайхан шийдэл үнэрийн анхлаа бас Хөлс хөлс гоожол бас сайхан шүү дээ, тийм ээ. За одоо чи үдид одоо яг төлөлгөөний цаг байж. Мал төлөж байгаа. төлдөж байна. Тэгээ дээрх нь үед манайх бол эрт төлдөг. Одоо чинь 4 сар мар 3 сар гэж төлдөг. Уул нь эрт гарсан төл чинь тойрон Аа. том болдог, бие болдог сайтай. Цаг юм чинь тэгээ цаг юмдаа таар тогтож байгаа шүү дээ. Аль сэрүүхэн үед төлдөг. Хург хург бол цовоос эргэлэн бие болдог нь томордог. Аажуу талын энэ төл чинь дажжаа байна юу гэдэг юм аа дажжаа байна. Жижигэрсэн байна. 2 сар гэхэд манайх ч одоо төлдөлсөн хоног. 2 сар мар чи одоо ер нь бол өвлийн адаг сар гэж явна шүү дээ, тийм үү? Цагаан сар мараа. Тэгэхэд өвлөөр төрж ийн гэсэн үг шүү дээ. Төлдүүлдэг юм. Төлдүүлнэ. Өвөл төлдөг мал боргоо ханд мал байдیں гэж нэ ойр альцаа. Нэг хон хургуулж яаны тэднийх байх гэдэг яриад адуу нуус явжсэн ч. Тий, тий. Манайх чи өвлөөр төлдүүлдэг. Нэг сар ямаа төлдүүлчихэд бас үжижсэн. Янз янз гоё юм шүү дээ. Том, янз янз намар ихэд бол сайхан том болох уу? Ям ээжтэйгээ ч зуун малууд байдаг. За. Одоо найдуудын төлд авч явна уу авч явна. Жоо хойно төлдүүлдэг Тий, юм хойно шиг тий. За за ингээ сайхан ирж яваа цаг байна. Тэгээд зуны дэлгэр цаг. Гоё байна. Одоо дахиад нэг хэдэн зуун мянган мал төлөвлөл мянган малны хажууд зогссон гэсэн бодол байж л байх юм да. Тэгээд чадлаг өгөхгүй юм чи яах вэ? Юу вэ? Тэгээ болох байл үү? Айлын мянган малтай айлын гадаа очиж байгаа зогсон. Тэгээд зургам хон мөндөн ороо дотор нь яваа зураг мөрөг авах. Тийм зураг мөрөг авах Тэр болохоос. чинь та нар зураг хөрөг гэж авахгүй. Тий, тий ээж маань ер нь аав ээж хоёр ч одоо Хэдэн онд мянгат малчин боллоо? Тэр одоо он мэдгүй аль шүү дээ.